2024 оны төсөв Монгол улсын түүхэнд ингээд түүхэн хамгийн том төсөв батлагдах гэж байна л да. Төсвийн гой гой нэртэй хөрөнгө оруулалтууд дараа жилийн валютын ханшийг өдөөдөг. Тэр нь тэний дараа жилийнхаа урсгал зардал болдог. Цалин тэтгэвэр тэтгэмжүүд нь бас энэ зардлуудаа нэмдэг. Эдгээр нь бүгд нийлэхээр үнийн өсөлтийг авчирдаг гэдгийг одоо бид нар бас бүгдээрээ гадарлахтайгаа болсон. Тэр тусмаа их усрэ өндрөөр тавьчихсан, орлогоо өндрөөр тавьчихсан, дэлхийн зах зээлийнхаа урсгал чиглэлийнхаа эсрэг шахуу явж байгаа ийм их усрэ султай үед. Тэгэхээр энэ бүгд ингээд нийлэхээр ер нь бас нэг үлгэр донгондож гардаг, нэг мангас гээд нэг амтан байдаг. Өөртөө кичнээ их эрх мэдэл цуглуулахаараа тэриндээ ханд цаддггүй. Кичнээ их эд баялаг цугласан ч тэриндээ ханд цаддггүй амтныг бас бид нэр дүрсэлдэг. Яг төр өөрөө тийм шинжтэй байх. Өнөөгийн Монголын төр, өнөөгийн Монголын төсөв яг ийм шинжтэй болчихлоо. Улам томордог, улам ихийг цуглуулдаг, дараа жил улам их эрх мэдлийг л нэгтгэж ийм л болчихлоо. Тэгээд энэ бүгд дээр бид нар бас удаа дараа л байр сууриудаа илэрхийлэл явж байна. Юу нэн мөнгөтэй холбоотой шийдвэр гаргахад нэг тийм дөрвөн өөр төрөл байдгийн гинлээ. Өөрийнхөө мөнгийг өөрөө зарцуулдаг, өөрийнхөө мөнгийг хүний төлөө зарцуулдаг, хүний мөнгийг өөрийн төлөө зарцуулдаг, хамгийн муу нь хүний мөнгийг хүний төлөө зарцуулах шийдвэр гаргаж байгаа этгээд хамгийн үр ашиггүй шийдвэр гаргадаг гэж л үздэг. Тэр нь үндсэндээ төсвийн шийдвэр гаргаж байгаа улс төрчид, төрийнх нь татвар төлөгчдийн мөнгийг нийгмийн төлөө зарцуулж яах гэдэг энэ шийдвэрийг гаргадаг. Тэгэхээр энэ тохиолдолд үр ашиг өрнөлөө олон зүйлийг харгалзахгүйгээр бид нар яг өнөөгийн энэ Монгол улсын төсөв шиг л ийм өрн таран болгож байгаа ийм л шийдвэрүүд гаргадаг. Ийм учраас л төрөө жижиг байлгамаар байна. Тэр өөрийнхөө төлөө шийдвэр гаргадаг хүмүүст илүү боломж нь олгомоор байна гэдэг л байр суурийг бас ингээд удаа дараа илэрхийлдэгэ. Тэгээд эцэст нь том төсөв ажлын байр бий болгодоггүй маа болгодоггүй гэдгийг бид нар бас мэднэ. Том төсвөр халамж буурдаггүй байна гэдгийг мэднэ. Харин том төсвийг дагаад авилгал хулгай нь гардгийн байна гэдгийг бид бүгд бас гадарлахтайгаа болсон. Тэгээд өнөөдөр ингээд Монгол улсын 24 оны төсөв эцэлт нь батлагдана. Тэгээд 24 оны Монгол улсын төсөвд амжилт хүсье. За. За.